Байна уу? Аа, байна. Аа, сайн байна уу? Дашболбор мөн үү? Тийм байна, сайн байна уу? За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрөөж байна уу та? Аа, за, баярлалаа. За, тантай өдөр нийслэл Улаанбаатар хотоос утастай мэндчилгээ радиогоос холбогдсон байгаамаа. Үүний өмнө танд болон таны хайрт охин Нандин учрал хоёртаа төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, сайн баярлалаа. За, манай радиогоор дамжуулаад таны хайрт аав Цолмон, ээж Наранцэцэг хоёроос нь мэндчилгээ илгээсэн байгаа. Аав ээжийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? За, тэгье, баярлалаа. За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө хамгийн хайртай охиндоо энэхүү сайхан өдрийн мэндийг хүргье. Ховорхон хувь заяагаар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг хамгийн хайртай охиндоо мөн зээ охиндоо бас хүргэж байна. Миний охин үргэлж сайхан нэмсэглээрээ ирээдүгээ гэрэлтүүлж, саруул ухаанаараа зорилгодоо тэмүүлж, уужуу сэтгэлээр алдсныг энэрч, уярал хайраар орчлонг зөөлөж яваарай. Ухаалаг, мундаг хичээнгүй сайхан охиноороо аав ээж нь үргэлж бахархаж явдаг шүү. Охиндоо болон гэр бүлд нь аз жаргал, амжилт бүтээл, эрүүл энхийн нормоогийн хамгийн сайхан бүгдийг хүсэн ерөөе гээд дуучин Болд Чулуун чимэг хоёрын дуулсан Охин өрмөн хэмээх сайхан дууг зориулсан байгаамаа. За, их баярлалаа. За, хамтдаа аав ээжийнх нь зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайрт охин Дашболбор зээ охин Нандин учрал хоёрдоо төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе өөрийнхөө охидууддаа хайртай шүү гээд хайрт аав Цолмон ээж Наранцэцэг хоёроос нэлгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. За, эргээд холбогдъё байна уу? Байна байна. За, тэгэхээр бид нараа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчөө танд хайртай аав ээж хоёртоо хандаад хэлэх үг байгаа болов уу? За, аав ээж хоёртоо хайртай шүү. Ажилдаа байж байгаа утсаа авч чадсангүй. За, баярлалаа. За, тэгэлгүй яах вэ? Таных амьдралын нурмын хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй та. Баярлалаа. Танай хамт олон ажил амжилттай. За, маш их баярлалаа танд баяртай. За.